За үндсэн хуулийн танхимаас хэлтгэж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улс Азийн хөгжлийн банк хоорондын шуурхай арга хэмжээг авах санхүүжилтийн ерөнхий хөтөлбөрийг сорьхон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын засгийн газраас 2020 оны 4 сарын 21-ний өдөр улсын их хурлд өргөн мэдүүлснэг аюулгүй байдал гадаад бодлогын банкын хороо 2020 оны 4 сарын 22-ний өдрөөр хурлдаа нараа хэлцлээ. Хуулийн төслийг хэлцэх үед улсын их хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй болно. Хуулийн төслийг банкын хорооны хурлдаанд оролцсон гишүүдийн олонхан дэмжид сорьхох батлах нь зүйтэй гэж үзсэн. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улс Азийн хөгжлийн банк хоорондын шуурхай арга хэмжээ авах санхүүжилтийн ерөнхий хөтөлбөрийг сорьхон батлах тухай хуулийн төслийн талаар аюулгүй байдал гадаад бодлогын банкын хорооны саналд өгнөлтийг хэлэлцэн уг хуулийн төслийг баталж үгхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. За баярлалаа. Шуурхай хэлэлц шийдэх асуудал байгаа. Зээл тусламж асуудал. Хууль санаачилгын ихтгэл болон банкын хорооны саналд өгнөлтөд холбогдуулан асуулт асууж үг хэлэх улсын хурлын гишүүд.